Хүүхдүүдийн дуунуудыг яагаад ингэж оролдоод байдаг юм бэ гэж юу? Би өөрөө хүүхэд болохоор. <laughs> Би зөвөр том болчихсон хүүхдүүдэд зориулаад хүүхдийн дуу хийж байгаа. Тиймээс хүүхдийн дуу чинь 113 гэдэг байгаа шүү дээ. Тийм, тэрнээс биш нэг юм далд хуйвалдааны онол шигтэй хүүхдүүдийн тархийг угаач мугаач тийм байхгүй. Яг үнэндээ одоо гудамжинд гараад хүүхэд ийм байдаг юм байна. Гэртээ нэг өөр хүүхэд байдаг. Гэрээсээ гараад нэг өөр хүүхэд байдаг. Тэр бол чи ч тийм байсан, би ч тийм байсан мэдж байгаа. Өнөөдрийн хүүхдүүд гудамжинд гэрээсээ гараад эцэг эх нь дагаад явбал миний дуунаас аймаар юмыг ярьж байгаа. Миний дуунаас аймаар юмыг хийж байгаа. Тиймээс зүгээр ийм сонсож байгаа дуун дээр нь асуудал өгөхийн оронд чиний хүүхдийн чинь жинхэнэ төрх нь хэн бэ гэдгийг эцэг эхчүүдийг би таниасай гэж бодож байна. Том болсон хүүхдүүдэд зориулж л хүүхдийн дуу хийж байгаа. Та нарыг сонсоорой тий, хүүхдүүдээ, та нарыг сонсоорой. Та нар ах чинь буруу юм хэлэхгүй шүү.